Bueno. Бано. Bueno. Сайн байна уу? Чулуун батгах байга болоо. Бямба их ч үү та. Сайн байна уу? За, юуны өмнө та хоёрт энэ сайхан орой мэндийг хүргье. Сайхан үлдсгөөж байна уу? За, тэгэхээр энэ цаг мөчид би FM радиогоос та бүхэнтэй холбогдож байгаамаа. Радиогийн хөтлөгч хөөхтэй. Радио төлгөнөөр дамжуулаад яг энэ цаг үед та бүхэн зориулсан гэнэтийн бэлэг сэтгэлийн өгсөн хамтаар айдуутай ирсэн байгаа. Тэгэхээр та хоёр маань бас уцаа барьж агаад энэхүү мэдчилгээг дуустал нь хүлээн аван сонсоорой. Хайртах авга ах Чулуун Баттай, за мөн эгч Бямба нартаа энэ оройн халуун мэндийг хүргье. Амьдралд наад жаргал, эрүүл инх, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ах эгч нар маань биеэн саймчлуулээд хурдан сайхан эдгэж илаар шаад гараарай. Хурдан сайхан эдгэх болтугай гэж энэ мэдчилгээг дүү одоо Цэрэн Батын охин Тунгалгаас зориулж байна. За, Тэ, баярлалаа. Цэрэн Батын охин дүү Тунгалгаас нь зориулж байна гэж энэхүү мэдчилгээг илгээж байгаа. Тэгээд та бүхэн бас утсаа барьж байгаа энэ мэдчилгээг дуустал нь хүлээн аван сонсоораа. Та бүхэн зориулаад нэгэн сайхан уран бүтээлээр нэгэн сайхан ая дуугаар бас энэ үдэш мэдчилгээ дэвшүүлж байна. За. За, тэгээд бас одоо хэдийгээр одоо хол байгаач, одоо зүрх сэтгэл минь дандаа сайхан хамт байгаа шүү. Та эд дээрээ бас очиж амжихгүй бол байна. Тэгээд ингэ сайхан цаг ирэхээр аз жаргалтайгаар тэврэлтэн золгох тэр сайхан мөчийг хүлээж байна. Тэгээд та хоёр минь бас хурдан сайхан эмчлүүлээд томнуулаад сайхан илаар шаад гараарэ гэж мэдчилгээ дэвшүүлж байгаа. Хүлээн авна уу? Нэг сайхан дуу сонсоод бас эргээд уулзцгаая. За. Заллаг гэсэн дууг та бүхэнд зориулж байна. Та хоёр та зориулж байна. За. Монголын зөвлөлийн дүргийн ажилтан дуучин Банзрагч Бурмаа Мөнх Хот нарын хамтын уран бүтээлийг хамтдаа сонсоод эргээд уулзъя. За. Оргил өндөр улсын салхин байг, оршихуйн их хүнний учгин байгэ, олонтой амьдралын гал нь байг, омог төгөлдөр Монголынхоо сүр сүлдэн байг. Сэрж уссан төхийн элдэн байг, сэрүүн намрын найранд дуу нь байг, сэлгээн үгийн тэмцэлд ялалт нь байг, сэхүүн минь Монголынхоо сэтгэл нь байх болтугай. Ах ихч хоёртой өнөрөн халуун мэндийг хүргье гэж авга ах Чулуун Баатар ихч Бямба нартаа. Амьдралд наад жаргал, эрүүл инх бүхнийг хүсэн ерөө та хоёр минь хурдан илаашаад эдгээд гараарэ гэж нөхөө мэдчилгээг Цэрэн Батын охин дөө Тунгалгаас нь зориулэн өргөж байгааг хамтдаа сонсож байна. Сүм охондгоо
Залгуун хорвоод ахан дүүсэл гисэн салшгүй сэтгэлээр мөнхийн холбоотой шүү. Санхын алсаас эцэг их мэн даллна. Салгуун холоос цусан холбоо мэн дуудна. Сайн яваарай химэн гэгэн ерөөл өргөцгөн сайхан хорвоод амьдрал биднийг дуудна. Ингээд энэхүү мэдчилгээг авга ах Чулуун бат, эгч Бямбаа нартаа энэ өрөө мэндийг хүргье. Амьдралд наад жаргалтай эрүүлэнх саруул сайхан бүхнийг хүсэн ерөөё гэж мэдчилгээ дамжуулан Цэрэнбатын охин Тунгалгаас хаяглан илгээсэн мэдчилгээг инхөө бид дамжууллаа байна уу? Байна за. Аа. Дамжуулж. За маш баярлаа. Тэр сайхан ирүүлэн бацаахан оршиж явах болтугай. За та хоёр та бас ирүүлэнх урт удаан наслахыг хүсэн ерөө. Тэгээд сайхан эмчлүүлээ домнуулаад аваарай. За бие сайхан өвөл цаг ирсэн байна. Тийм болохоор бас биеэн сайн бодож гараа та нар маань гэж бас дамжуулсан байна. Тэгээд гэр бүлд нь ахトゥ төрөл төрөсөгд нь хамгийн сайн сайхан яруу тонголог бүгдийг хүсэн ерөөё. Тэгээд хамгийн гол нь эрүүл байх гэдэг бол одоо мянган жаргалан гэдэг тийм болохоор та нар манаас сайхан биеэн сайхан эмчилүүлээд хурдан ялаар шат гараараа гэж энэ мэдчилгээг дэвшүүллээ. За баяр. За маш баярлаа. Гинтийн сайхан билэг бод чадсан баха гэж бодож байна. Чадчихсан. Тэгэл дэм үгүй гэж байгаа юм чинь хамгийн сайхан зүйл гэдэг нь тэгэлгүй яах вэ? Дөнгөртэй хэвээр хата ойлж байх юм байна. Хэд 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 яахана. За маш баярлаа. Оройг сайхан өнгөрүүлээрэ. Баярлаа. Баяртай. За баяртай.